Ер нь бол бирж мань өөр арилжаанд ордог учраас шууд бол удирдах гэсэн үг бол биш. Түүх тогтвортой байна гэдэг утга маань нэгдүгээр хүдээж мэж байгуулснаас хойш спот гэрээ шууд арилжах гэрээ арилжиж ирсэн. Энд маань юу гэхээр хуучин орон нутгийн дотор явж исэн процессыг одоо Монгол улс даяар болгочоор олон оролцогч нар нэг дор оролцоод ирэхээр цөөхөн оролцогч нарын дур хүслээр ч юм уу үн хэлбэлцэх асуудал байхгүй болсон. Энэ дээр бол манай 12 оны бирж хүйн ноолурын үнийн хэлбэлцэл 13 онд бирж байгуулах зүгийн ноолурын хэлбэлцэл хоёрыг бол харах юм бол нэлийн тод харагдана. 12 онд бол ноолурын хэлбэлцэл 35,000-аас 75,000 орчим бараг 50% хэлбэлцэж ирсэн. 13 онд бирж гарч ирснээс бол энэ хувь бол 20% дотор орж ирсэн.